Зя нэвтрүүлэгтээ иргэн тавтай морил. За өнөөдрийн зочноороо бол урлагийн сэтгэл судлаач Батнемиг бол өрн оролцуулж байна. За тантай өнөөдөр бол яг урлагийн сэтгэл зүйн талаар бол ярилцъя гэж бодож байгаа. А үүнээс өмнө та мэдээж хэрэг өөрийгөө танилцуулаад сүүлийн үед хийсэн өөрийнх нь ажлуудаас бас ярил ямар байна. За юуны өмнө намайг нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та бүхэндээ маш их баярлалаа. За намайг Бат хоёрын Батнем гэдэг урлагийн сэтгэл судлаач сэтгэл судлаач мэрэгчлэр төгснөөс хойш бол хэл хуур, биелгээ, хөөми, морин хор гэх мэтчлэн Монголын соёлын биет бус, өв бус энэ гайхалтай уламжлалыг орчин үеийн сэтгэл судлалын шинжилгээ ухаантай хослуулан судлаад мөн тэргүүрээ сэтгэл зүйн зөвлөгөө засл үйлчлэгийг бол үзүүлэх тал дээр бол ажиллаад мөн судлаад явж байгаа юм судлаач хүм ба. За саяхны одоо сүүлийн үеийн сониачнаас гэх юм бол яг сэтгэл судлаачаас гадна би нэг урлагийн энэ төрлүүдээр хичээлдэг учраас нэг уран бүтээлчийн тал дээр бол саяхан Узбекистан улсад одоо Shark Tarnalry буюу одоо ЮНЕСКО-гийн ивэлдэр зохион байгуулагддаг 85 орны оролцсон олон улсын хөгжимчдийн мэрэгжлийн хөгжимчдийн фестивалд оролцоод Монгол улсаа төлөөлөн оролцоод 3 дугаар байрэлцлээд ирсэн ийм амжилттай явж байгаа. За яг урлагийн сэтгэлцлийн чиглэлээр бол яг хэл хоор хөгжим буюу нэг орсод бол хомосотерапи гэдэг якут усад бол энийг илүү хэл хоор хөгжмөөр дамжуулаад хөгжим сэтгэлцлийн одоо үйлчлэгээ явуулдаг. Мөн биелгээ терапи буюу биелгээ монголчуудын уламжлалт бие биелгээ бүжиг энэ соёлын бит бус үеиг мөн одоо урлагийн сэтгэлцлийн аргаар гаргачлалт хэрхэн одоо адаптац хийх боломжтой вэ гэдэг дээр бол судалгаа хийгээд биелгээгээр дамжуулаад бүжгийн хөдөлгөөний сэтгэл зүйн аргыг бол туршаад явж байгаа юм байна. Маш амжилттай явсан байна. За үүний хүрээнд бол яг урлагийн сэтгэл судлал гэж юу юм бэ? Хүмүүс бас их гайхдаг тийм. Урлагийн сэтгэл зүйн гэхээр яаж миний сэтгэлийг засах юм бэ? Энэ нь надад яаж нөлөөлөх юм бэ гэдгийг асуудаг. А тийм болохоор энэ тал дээр мэдээлэл өгөөч гэж хүсэж байна. За ер нь бол урлагийн сэтгэл судлал сэтгэл судлалын салбар шинжилгээ ухаан аль дээр Сигмунд Фрейдийн үеэс эхлүүлээд ер нь бол зөвлөгөө засал гэдэг бол утаа хуцаанд үргэлжилдэг юм байсан. Одоо бол нөгөө дэглэх хүмүүс юм тэр дундаа монголчуудын маань сэтгэлзүүчдэр очиод хүсдэг нэг хүсэлт юу вэ гэхээр маш богино хугацаанд үр дүн өсхийг одоо бол чухалчилдаг тийм одоо нэг хоёр удаагийн уулзалтаас л нөгөө сэтгэлзүүн толгомцоо асуудлаасаа салчих гал ангижчих гал ийм үр дүнг бол хүсдэг. Гэтэл бол уламжлалт одоо энэ одоогийн сонгодог психоанализийн онол дээр толгуурсан ч юм уу энэ онолууд дээр толгуурсан сэтгэлзүүн зөвлөгөө засал бол дор хаяж нэг 8 удаагийн уулзалт түүнээс хойш заслын ахаад нэг 8 мас бүр удаан хугацаанд бол нэгээс 10 жил хүртэлх хугацаанд бол үргэлжлэх ийм магадaltaй байдаг. Тэгэхэд бол монголчууд маань дийлэнх монголчууд одоо яг бас зарим хүмүүс биш л дээ ер нь бол зарим нэг хүмүүс маань маш богино хугацаанд бол үр дүнгээ хүсэж идэг. За юм магадгүй урлагийн сэтгэл заслын арга бол яг энэ хүмүүст бол тохирсон. Богино хугацаанд тэр дарагдсан мэдрэмжийг урлагийн одоо ямар нэгэн аргачлаар за жишээлбэл одоо зураг зурж одоо тэр их нервадох хэрэгцээ өндөртэй, ууртай, бухимдалтай байх бол тэрийг илүү одоо зургаар эсвэл олвол бүжгийг одоо өөрт нь тохирсон одоо тааламжтай, сонсоо тайвширдаг эсвэл аз жаргалтай мэдрэмжийг төрүүлдэг тэр аялалгыг тавиад тэгээд тэр дотор төрж байгаа мэдрэмжийг бүжгийн хөдөлгөөнөөр мөн хөгжмийн ямар нэгэн зэмсгээр аль эсвэл урлагийн зургийн ямар нэгэн арга аргачлалаар баримлын шавраар ч юм уу, илсээр ч юм уу, эсвэл чулуугаар ч юм уу тийм бүхий л одоо энэ урлагийн ямар нэгэн одоо урлаг гэдэг зүйлд хамааралддаг бүхэл хэрэгслүүдээр дамжуулж тэр дарагдсан мэдрэмжийг илүү гаргаж ирэх тэр чиглэлээр бол ажилтдаг байгаа. За миний хувьд бол урлагийн сэтгэл зүйн ашиглахтаа Сигмунд Фрейдийн сонгодог одоо психоанализийн онол болон Карл Юнгийн онолыг бол одоо авсарч загварын одоо онолын одоо ийм сонгомл загвар болгон ашиглаж бол явдаг. За яг ашигладаг аргын маань хувьд бол Америкийн бүжгийн сэтгэл зүйн холбооноос батлсан dance movement therapy буюу бүжгийн хөдөлгөөний сэтгэл зүйн арга байгаа. Үүн дээр хөдөлгөөний одоо Монгол бие биелгээний артын бүжгийн хөдөлгөөнүүдийг ашиглаад мөн сонсогдж байгаа аялалгүй нь илүү Монгол хүний одоо өөрийн identity гэж үүдэг тэр үндэсний ондоошлолт нь тэр өсгөөс сорсон үндэсний хэл соёлд нь мөн одоо сонсоод дассан байгаа тэр хөг аялалгуунд нь тааруулаад одоо морин хорийн уртын дууны хөөмийн ч юм уу аль эсвэл одоо сонсох дуртай өөрийнх нь Монгол эхэлтэрх тэр дуунуудыг тавьж агаад тэгээд бүжгийн хөдөлгөөн дээр нь
биелгээний хөдөлгөөнийг ашиглаад биелгээ терапи гэдэг энэ магадгүй 5 жилийн дараа ч юм 10 жилийн дараа өөрийн гэсэн юм заслын одоо дэг сургуул буюу шоколадтай болох тийм хүсэл эрмэлзлэр бол энэ судалгаагаа хийгээд явж байгаа. Мэдээж энэ зүйл бол урт хугацаанд үргэлжилдэг учраас нэг онлайн одоо үзэл баримтлал нэг онлайн загвар үүсгэхэд бол мэдээж 5 жил 10 жил гэдэг бол мэдээж богино хугацаа бүр бүхий л насаараа хөдөлмөрлөж ийхүү онлайн одоо тэр эрдэмтний онл бол олон нийтэд хүлээн зөвшөөрөгддөг. Тэгэхээр яг Монгол хүний өөрийн тэр identity ондоошол тэр багасаа сурсан тэр амьд ой санамжин дээр тулгуурлаж хэл хуур хөгжим морин хуур хөөми уртын дуу гэх мэтчлэн энэ яг гахалтай монголчуудын соёлын бит ус болсон энэ аргуудыг яаж одоо илүү адаптац хийж яаж энэ хүнд буулга бол зүгээр вэ? Цаслын арга дээр ямар хөгжим сонсвол одоо жишээлбэл орчин үеийн уран бүтээлчд бол илүү одоо уламжлал болон шинжил инновацийн бүтээлийг бол гаргаж ирж байгаа. Уламжлалыг уламжлалт одоо ардын дууныг орчин үеийн залуусын одоо сонсох дуртай хөг аялуунд ритмд нь тааруулаад гаргадаг шиг магадгүй яг дан өв уламжлал гэдэг нь залуучуудын хувьд ч юм уу хүүхдүүдийн хувьд маань бол энэ тохиромжгүй учраас мэдээж тэр сонсож байгаа хөгжмийн судална сонсож байгаа хэм хэмжээ ритм яг ямар нот тэр хүүхдийн тархинд нөлөөлөд байна яг ямар хэмжээ сонсох юм бол тухайн хүүхэд тааламжтай аз жаргалтай бөгөөд хооронд одоо маш олон хүүхдүүд байгаад тэр хүүхдүүдийг тайвшруулад нэг хэмд оруулад чимээгс болгож байна за мөн ямар хөгжим аз жаргалтай те бүгдээрээ баярч хөөрөө цингээд бүжиглээд одоо тий биений хөдлөөд энэ тэр зэрэг дээр бол илүү ажиглалтын судалгаа болон оролцоотой судалгаануудыг бол хийгээд явж байгаа. За урлагийн сэтгэл судлалыг бол тухайн улс орны бол онцлог тааруулан өөрчлөлт болдог байх нь тийм үү? Хослуулаад явж байгаа. Хослуулдаг байх нь. За тэгвэл Монгол улсын хувьд ер нь урлагийн сэтгэл судлал хэрэг хэмжээнд байгаа гэж тавьдаг боддог вэ? Энэ сэтгэл судлалын салбар шинжилгээ ухаан өөрөө маш одоо залуу шинжилгээ ухаан л та Монголд одоо Монгол улсын сургуульд тухайн үед сэтгэл судлал боловсрол судлалын факультет нэгдээ тэрнээс хойшоо сэтгэл судлал орж ирээд бол одоо нэг Монгол ардчлалаас арай жоохон дүү маягтай тиймэрхүү хугацаанд бол сэтгэл судлал сүүлийн 5 жил миний ажиллаж байгаа бол 3 жилийн хугацаанд бол сургууль болгон сэтгэл зүйчтэй бол одоо магад сүв цэцэрлэгүүд бол сэтгэл зүйчтэй олж байна. Ингээд сэтгэл судлалын шинжилгээ ухаан өөрөө Монголд бол их залуу шинжилгээ ухаан. Тэр тусмаа энэ урлагийн сэтгэл зүйн арга гаргачлууд бол мэдээж маш залуу дөнгөж одоо сүүлийн 3-4 жилийн хугацаанд магадгүй яг хүчтэй байгаа сүүлийн 1 жил бол маш хүчтэйгээр одоо саунд терапи, хилинг терапи гэдэг одоо ая хайлгуунаас сонсоо тайвшруулт гэдэг тэр хүний өдөр тутмын энгийн одоо богино хугацааны стрессээс тэрийг сэтгэл сумсрын олон би физиологийн амраадаг тэр чиглэлийн бол ийм сайн дурын хүмүүс бол маш олон болсон байна. За энэ дээр бол мэдээж мэрэгчлийн сэтгэл судлаачийн зүгээс бол хараад яг зөвлгөө засал те тэр трама эмчилнэ гэдэг тал дээр л мэдээж маш шүмжилтэй ханддаг. А тэр тал дээр бол маш хинамгай ёс зүйн баримтлж бид нар ажиллах хэрэгтэй байдаг. Тэгээ сайн хажуугаар сайн гэж. Гэхдээ энэ одоо сэтгэл судлалын шинжилгээ ухаан өөрө хөгжиж байгаа хөгжлийн хэлбэр учраас энэ дээр бол бүгдээрээ яг бүх сэтгэл судлаач нар маань те сэтгэл зүйч нар маань сэтгцэн эмч нар маань маш одоо найрсгаар хүлээж аваасаа гэж миний хувьд бол боддгийн. За тэгээд тэр дундаа бол одоо яг Монголд санд терапи бол маш сайн хөгжсөн байгаа. Ялангуяа аутизмтай, за мөн хөт хөдөлгөөнт хэмгэхтэй. За тэгээд анхаарлын дутмагшил хэт хөдөлгөөнт хэмгэхтэй. Тэгээд мөн одоо давны синдромтай хүүхдүүд, хөгжлийн онцлогтой хүүхдүүд төр илүү урлагийн сэтгэл зүйн аргууд бол маш тохиромжтой байдаг гэж үл ихэнх сэтгэл зүйч нар, сэтгцэн эмч нар ч гэсэн цэцэлтэй бол энэ урлагийн сэтгэл зүйн аргуудыг бол ашигладаг. Үе үеийн судлаач нар ч гэсэн ер нь бол зураг зурулах ямар нэгэн тест авах та, predictive тест авах та гэдэг нь урлагийн тэр аргачлалыг энгийн байдлаар тэгтээ тэр хүүхэд гой зурхын гол нь биш тэр хүн гой зурж гой бүтээл хийх нь гол нь биш хамгийн гол нь сэтгэл хөдлөл мэдрэмжтэй тийм дотоод дарагдсан мэдрэмжийг яаж тэр зургаар хөгжмөр дуугаар авайгаар байгалийн үзэгдлэр болон тэр бүжгийн хөдөлгөөнөөр яаж дүрслэх үү гэдэг тэр дүрслэлтээр нь predictive test болгож хувиргаад орч үед сэтгэл судлалын оо салбарт бол ашиглаад байгаа. Тэгэхээр
Монголд бол илүү зургийн сэтгэл засл. Одоо бид нэр арт терапи гэдэг ярангууд яг зургийн сэтгэл засл бол нэлийн алдартай байдаг. Энэ бол мэдээж манад урлагийн сэтгэл зүйн холбоо гэдэг 10 гаруй жил үйл ажиллагаа явуулсан гахалтай олон судлаач нар бол байгаа. Тэр дундаас бол яг миний ашиглаж байгаа, миний судалж байгаа арга урлагийн тэр дундаа бүжгийн сэтгэл засл бол бүр дэлхий дахинд өөрөө бас шин одоо яг хүмүүсийн хэрэгцээнд дэр тулгуурлаж гарч ирсэн юм. Шинэ аргачлал байгаа даа. Одоо хүмүүс бол нэлээд их йог хийдэг болсон, фитнес хийдэг болсон, эрүүл мэндэд анхаардаг болсон. Би махуудыг хөдөлгөх тусмаа тэр стрессээс ангижраад байна гэдгийг нээгээд илрүүлсэн. Тэгээд бол энэ шинжилгээ ухаан бүр сүултээ юу руу яваад байна гэхээр одоо бүр нейросайенс руу буюу тархи судлалын шинжилгээ ухаан руу бүр илүү. Тэгээд тэрэн дээр нь аргачлал нь урлагийн сэтгэл зүйн арга байгаад байдаг. Яг үндсэн судалгааны объект нь тэр нейросайенс буюу одоо тархи судлалын шинжилгээ ухаан мэдрэл судлал, тархи судлал, нейролог, танигдсан сэтгэл судлалын энэ аргачлал руу бол илүү судалгааны чиглэл манаал тийшээ яваад арга яг нөгөө практик маань бол илүү урлагийн сэтгэл зүйн аргуудыг бол ашиглаад байгаа ийм тохиолдлууд байгаа. Мэдээж Монгол хүний одоо сэтгэхүйн онцлог бол ийм нүүдэлч, байнгын хөдөлгөөнтэй, богино хугацаанд их зүйлийг амжуулах ийм сэтэлтэй хүмүүст маань ийм байнгын нэг хүн дээрээ олон дахин очиход ингээ зөвлөгөө авахтал ер нь хэцүү байдаг л да. Тэгээд мэдээж хөрөнгө мөнгөний хувьд, эдийн засгийн байдлын хувьд ч гэсэн нэг удаагийн сэтгэл зүйн үйлчлэгээ тэр нь 8 удаа, 16 удаа, тэгээ 32 удаа гэдээ явахаар мэдээж эдийн засагт нь бол хүндрэл учрддаг учраас магадгүй урлагийн сэтгэл зүйн аргаар бүлгийн сэтгэл зүйн тэр зөвлөгөөнд ороод явах юм бол ер нь их дөхөн байдаг. Гэхдээ энэ арга тохирдог, тохирдгүй хүмүүс гэж бол мэдээж байдаг. Тийм учраас танд бол хамгийн тохиромжтой сэтгэл зүйч, хамгийн тохиромжтой сэтгэл судлаач, хамгийн тохиромжтой сэтгэл зүүн одоо энэ заслын аргууд бол хүн болгонд өөр өөр байдаг учраас одоо өөр өөр байдаг. Гэхдээ миний ажилласнаар бол хүүхдүүдэд илүү энэ арга бол нөгөө тоглоом шиг тий хүүхдүүдэд яг амьдралын нэг хэсэг нь явагдаад тэр тоглоод байгаа тэнд хөгжим тоглоод байгаа тэр суралцаад байгаа учраас тэр хүүхдүүдэд л илүү урлагийн сэтгэл зүйн арга бол хүүхдүүдэд илүү тохиромжтой байх магадлалтай. Гэтэ магадгүй одоо дарагдсан мэдрэмж гэх төрөний ярьсанчлал нөгөө багтаа дуулахыг хүсдэг байсан, бүжигчин болохыг хүсдэг байсан, зураг зурхахыг хүсдэг байсан. Гэхдээ хичээл намч юм уу амьдралын хэцүү нөхцлөөс болоод тэр зүйлийг одоо хоббигоо одоо хийж чадаагүй хүмүүсийн донд тэр дотор inner child буюу дотоод хүүхэд нь одоо тэр хүсэл нь хэвээрэл хадгалагдаад үлдсэн байна. Тэр нь одоо магадгүй зарим хэцэгчүүд хүүхдээ юм бүжгэлүүлдэг болох гот. Хүүхдэн дургу спортоор хичээллэг ч юм уу, хичээлийг их дуртай авах чи бүжгэл гэдэг ингээд шаардаад байдаг ч юм уу. Иймэрхүү хэцэгчүүд бол өөртөө ер нь баг зэргийн одоо баг наасандаа тэр хүслээ гүйцэлдүүлээгүй инер чайлд нь тэр одоо бүжгэлэх, дуулах тэр хэрэгцээ яваад шүү дээ. Тэр хэрэгцээгээ магадгүй хангасаа гэж үзэж байна. Төрөний дэлгэцийн хамаарл мэдэн дээр ч гэсэн одоо ингээд хүүхдүүд яагаад дэлгэцэн дээр илүү донтоод байна? Яагаад энэ цан үйл одоо цан үлийн донтох юм гэдэг одоо хамаар одоо бүлэгт хамаарагдчихж байгаа. Тэр цан үл гэдэг юм чинь нэг юм тогтоод байна шүү дээ. Тэгэхээр тэр тогтоод байгаа эцэгчүүд өөрсдөнд нь асуудал байгаа учраас муу хүүхд гэж бол хязгаарч байдаггүй, ярьдаггүй хүүхд бол хязгаарч байдаггүй. Зөвхөн асуудалтай эцэгх болон сонсдгүй аав ээжл гэж байдаг учраас эцэгчүүд магадгүй өөрсдөн дээр нэг анхаарлаа би нэрээ юу хийдэг вэ? Би юу хүсдэг вэ? Би хэн бэлээ? Би багада дуучин болохыг хүсэж илүү, би дуулахыг хүсдэг байлгүй, бүжгэлхийг хүсдэг байлгүй, зураг зурхахыг хүсдэг байлгүй гэдэг. Тэр одоо баг нас руугаа илүү одоо аялаасаа гэж би бол одоо өөрийнхөө зөвлөгөө засалд оролцож байгаа, бүжгийн сургалтанд хамрагдчихж байгаа хүмүүст бол зөвлөдөг л дээ. За тэгэхээр сэтгэл одоо заслын маш олон аргууд байдаг шүү дээ, тий. А тэгэхээр арт терапи буюу урлагийн сэтгэл засал маань одоо юу гараа давуу талтай байдаг вэ юу? А төрөний хэлсэнчлэн бол цаг хугацааны хувьд бол үрд өнгө өгөх нь бол боломжтой, хурдан боломжтой байдаг. А мөн сул талууд ч бас байдаг. Сул тал нь бол бүх хүн тохирхал одоо тухайн хүний зан чанар туулж ирсэн зүйл магадгүй тэр урлагийн одоо тэр арга хэрэгслүүд нь инструмент буюу тэр хэрэгслүүд нь тухайн хүнд бас травма триггер буюу хөдөөгчтэн зүйл болоод байж магадгүй тэр урлагийн ямар нэгэн зүйлээс одоо травма авсан хүн урлагийн ингээд аваад байхд хэцүү. Гэхдээ сайн сэтгэл судлаач, сайн сэтгэл зүйч бол тэр одоо өөрийнх нь шарх сэтгэлийн шархыг бол эдгэх тал дээр бол мэдээж хурдан ажиллана. Тэгэхээр бол тохирох арга нь тохирох хүндээ сайн одоо сэтгэл зүйч, сайн сэтгэл судлаач ёс зүйн хүрээ, ёс зүгээ маш сайн баримтлаад ажиллах юм бол энэ арга аргачлал сэтгэл зүйн бүх арга аргачлалууд бол мэдээж бол давуу талууд нь бол маш олон байгаа та. Тэгээд дээр нь
хамгийн гол нь энэ Монгол хүний сэтгэхүйн онцлог, Монгол хүний өөр ертөнцийг үзэх үзэл, Монгол хүний одоо байгальд хамт хандлага, амьтантай хамт хандлага, гэр бүлийн хоорондын харилцаа хандлагууд одоо босод одоо Аз соёл дотроосоо хүртэл юм онцгой байдаг. Тэр онцгой соёлд нь тохиролж яг тэр identity гэж яриад байгаа тэр ондоошлт нь тэр яг багаасаа сурсан амьд ой санамжинд нь тулгуурлаж энэ аргуудыг ашиглах юм бол урлаг сэтгэл зүйн бол маш хурдан бөгөөд богино хугацаанд үр дүн өгөх боломжтой юм даалттай. Хүний ухамсаргууд хүрч одоо ухамсарлаагүй тэр амьд тэр бодлууд мэдрэмжүүдийг бол гаргаж ирэх юм шүү дээ тийм. Аа яг үнэ. За мэдээч хэрэг хүүхдэр айгүй тийм үр дүнтэй гэж. За тэгэхээр томчууд магадгүй хаалт тавиад байж болох юм тийм. Иймэрхүү одоо урлагийн сэтгэл зүйн хүлээж авах байдал нь. А тэгэхээр урлагийн сэтгэл зүйн яг насанд хүрсэн хүнтэй ажиллахад гардаг ямар нэгэн алдаанууд байдаг болов уу? Аа ер нь бол насанд хүрэхэд зургийн сэтгэл зүйн аргачлал дээр жишээлбэл ингээд сараачмалын юм арга байдаг. Тэрэн дээр одоо зүгээр л ингээд зураалаа штэ гэдэг байхгүй. Тэр тухайн сэтгэл зүйч чиглүүлэх чинь чиглүүлэг өгч байгаа. Одоо энэ сараачмалыг энэ зургийг хийж явах та илүү яг тэр бодол дээр ямар бодол дээр төвлөрөх вэ нүү гар хуран дээр төвлөрөхөр юм уу те. Тэрлүү илүү автахгүйгээр одоо тэр чиглүүлгийг авахгүйгээр зүгээр л өөрийнхөө яг энэ байгаа илүү хумсар буюу consciousness та ингээд баригдаад байдаг. Өөрийнхөө отоо боловсрцсан бодол дээр ингээд зангидчаад байдаг. Одоо хамгааллын механизм тогтоогод байна шүү дээ. Өөрийгөө тэр одоо хэцүү зүйл рүү оруулахгүй байгаа гэдэг байхгүй. Тэгэхээр бол энэ дээр бол илүү өөрийгөө хүлээн зөвшөөрч хэлснээр сэтгэл зүйн зөвлөгөө бол мэдээж би асуудалтай байна. Би мэдээж энэ асуудлаа шийдвэрлэх ёстой байна гэдэг. Тэр хүлээн зөвшөөрлийн үндсэн дээрээс тэр тухайн ямар ч арга гаргачлууд сэтгэл зүйн энгийн одоо ярьслагын аргууд дээр ч гэсэн ярьслагын аргыг даалгавар биелүүлээд ингэж явдаг. Одоо Монголд бол ер нь ингээл суугаал бодон дээр яг өөртөө шиг ингээл суугаал ярилцдаг гэж ер нь хүмүүс төсөөлдөг л доо. Яг тэр тийм аргачлууд дээр ч гэсэн тухайн хүн өөрөө хүлээн зөвшөөрч ийж одоо тэр сэтгэл зүйн зөвлөгөө үйлчлэгээ бүтэмжтэй байх нь бол мэдээж тэр хүн сэтгэл зүйтэй зориод ирсэн нь бол эдгэрэл явагдсан байгаа гэж үздэг. А тэгээд давхар өөрөө өөрийгөө яг хүлийн бодитоор хүлийн зөвшөөрөх өөрийгөө өөр өнцгөөс бас нэг харж үзэх нь бол тухайн оны сэтгэл зүйн зөвлөгөөний юм суурь зарчим байдаг. Тэгэхээр бол бид нэр ямар ч арга гаргачлалыг ашиглаж байсан сэтгэл судлаа сэтгэл зүйч нар маань бол яг ёс зүгээ маш сайн өндөр түвшинд одоо баримтлж ажилласаа гэж миний зүгээс бол хөсдөг. Үй үеийн сэтгэл судлаач нар, үй үеийн сэтгэл зүйч нар, үй үеийн сэтгэл судлалын багш нар маань бол энийг бүгдээрээ ярьж ирсэн. Энийг бол би одоо миний бас ёс зүйд энийг ёс зүйтэй байх ёстой шүү гэдгийг бусад хүмүүс сануулах нь бас миний бас нэг ёс зүй гэж би бас боддог байхгүй. Тийм учраас бол энэ ethical code буюу энэ ёс зүйг бол маш сайн баримтлж ажиллах юм бол тэр үйлчлүүлэгч юм аа ямар ч одоо алдаатай буруу бодол байсан тэр сэтгэл зүйч цааш нь чиглүүлэх үүрэгтэй нөхцөлгүйгээр чиглүүлэх үүрэгтэй учраас тэр бол хүмүүсийн бол ерөөсөө буруу биш. Тэр үйлчлүүлэгч маань одоо өөр асуудалтай болол ямар нэг алдаа гаргаад байгаа шүү дээ. Тийм учраас бол тэр сайн сэтгэл судлаач, сайн сэтгэл зүйч тэр гэдэгт чиглүүлж өгөх хэрэгтэй. За тэгэхээр урлагийн сэтгэл зүйн талаар бол маш өргөн мэдлэгтэй боллоо гэж бодож байна. Гэтэл мэдээч хэрэг үүнийг цааш судлах хэрэгтэй. Энэ бол маш нарийн мэрэгчл, маш нарийн одоо сэтгэл зүйн арга гэж би харж байна. За тэгэхээр нэгэн төрцнөх бие биелгийн талаар бас ярилцъя гэж бодлоо л доо. За бие биелгий бол мэдээч хэрэг Монголд одоо дээр үеэс одоо уламжлагдсан ирсэн бидний өв байгаад байгаа. За өв бие биелгээ хийснээрээ бидний бие физиологид ямар гоё үр дүнгууд гардыг би энэ талаар бас жоохон ярилцъя юм байна. За бидний биеийн махууд бол тунгалгын зангила уламжлалт махуунаас болвол цагаан одоо энергийн зангила судал улаан судал гэж хоёр төвшнийг бол ерөнхийд нь ярьдаг. За улаан судалны юу гэхээр бидний эргэн тогтолцоог хүчил төрөгчөөр болон улаас цагаас одоо тий натархлаг үйл ажиллагаа явуулдаг бидний судас буюу цус байгаа. Цагаан судал гэдэг бол мэдрэлийн тогтолцоог хэлж байгаа. За тэгэн гут бидний бид мөн одоо антом дээр бол энийг ногооноор тэмдэглэдэг энэ тэнд ингээд бидний уууд дээр байдаг тунгалгын зангила тунгалгын одоо тэр тогтолцоо байдаг. Тэр судал маань судлууд дээр ямар нэгэн юм бүгнэрэл зангила үүсэх юм бол тэр зангилаануудыг бол биелгээний хөдөлгөөнөр буюу дээрээс доошин чиглэлтэй ер нь бол биелгээ дандаа юм морин дээр суугаад бие ингээд сул тавихаар хоёр мөрмөн дээш өргөгдөд доошо хүчтэй хаягддаг. За тийм биелгээний хөдөлгөөн үндсэн суурь нь бол хөл.
суурь хөлийг бол маш сайн хөдөлгөөнгүй байна. Таацыг огт хөдлөхгүй. Харин их биеийг бол яг модны мөчр шиг найгуулж бүжгэлдэг. Тэгэхээр Японы зарим эрдэмтэд судалсан дэлхийн хамгийн урт наслуулдаг нууц нь юу байгаад байна гэсэн чинь хөдөлгөөн болсон. А тэгвэл тэр хөдөлгөөн удаас хамгийн үрд үнтэй хөдөлгөөн нь юу вэ гэсэн чинь өвсний найгч байгаа хөдөлгөөн гэж судалсан байна. Одоо яг эргономик биомеханик судалдаг хүмүүс бол мэднэ. Яг ийм өвсний найх хөдөлгөөн. Бид нар жишээлбэл одоо ингээд сонны хөдөлгөөн дээрээс ингээд нэстэг тэргийг бүтээсэнтэй адилхан тэр судалгаа арга зүгээр судлахад бол ийм өвсний найх байгаа хөдөлгөөнийг бол одоо гаргаж одоо тэр бол урт наслуулд юм байна. Энэ эрүүл амьдрал юм байна гэж бол судлаачд үздсэн байна Япаард. Тэгэнгүүт бэлгийн дээр бол яг тэр даргачлалыг ашигладаг. Саяны ярьсан ийм жижиг жижиг цохилгууд байгаа. Мөн энэ найгж байгаа буюу одоо биегийн цэежний хайлга гэж ярьдаг. Цэежин биеийн хайлга, далны цохлог, мөрний докторох, солибох одоо тий олон тасгалууд тэрнээс гадна гарын үйлэх тасгалууд гэдэг. Энэ зах мэдрэлийн тогтолцоог сайжруулдаг. Тунгалгын занглаанууд дээр үүссэн тэр занглаануудыг чөлөөлж өгдөг, энерги урсгалыг чөлөөлж өгдөг тий. Энэ уламжлалт анагаах хүндлээс асуудах юм бол ийм байна. За орчин анагаах хүндлээс бол ерөөсө гол зүйл нь юу вэ гэхээр тэр тархинд бол үүсэж байгаа нейротрансмиттерүүдийг бол маш сайн зохицуулж чадж байгаа. За ямар жишээлбэл даавраар бид нар уурлж бухимддаг вэ гэхээр бид нар кортизол гэдэг энэ стресс үүсгэгч даавар байдаг. За энэ кортизол гэдэг даавар стресс гэдэг зүйл бол яг үндэ бол тийм муу зүйл бол биш. Бид нар одоо ажилласаа хоцорж байгаа юм бол хурдан яваад ажилдаа амжиад байна шүү дээ. Нохон төгтөж байгаа юм бол нохоноос хурдан тэр адреналин кортизол гэдэг хоёр даавар ялхангуутаа тэр хүнийг маш хурдтай олгоод тэр нохоноос амьднаас одоо бие хамгаалаад байна тий. Тэгэхээр энэ бол тодорхой нэг үрд үнтэй өглөө осоод бид нар юрнал кортизол даавар баг багаараа ялгарч мелатонин буюу нойрны дааврыг тэр амраадаг дааврыг одоо кортизол даавар дарангуулад цогсоож байгаа. Тэгснээр бие махбод зүрх судасны бүх арьс салс бүх юмнууд чинь ажиллаж уушиг муушиг те бүх юм ингээд идэвхтэй ажиллаж эхэлж байгаа. Тарих ухамсар хүртэл сэргээд те хөөрлийн байдлаас сатлын байдлаас хөөрл рүү орж байгаа. Тэгээ ер нь бол ингээд нөгөө хүмүүс ч өглөө сүнсээ үлээгээс уудаг гэдэг чинь тэр үед чинь кортизол даавар ялгарч байгаа. А тэгэнгүүт хит их кортизол даавар стресстэй хит их амьдралын буруу юм аягаас болоод одоо энэ цогцоллоггүй нойрны асуудлаас болоод одоо нойргуудлаас хамаараад бид нэр урт хугацааны стресс төртөөд байна, клиник стресс төртөөд байна. Ингээд энэ урт хугацааны стресс кортизол дааврын алгарлыг одоо ямарваа нэгэн аз жаргалын даавар ч юм уу дарангуулах даавар тэр нейротрансмиттер гэдэг зүйл гарч ирэхгүй улмаас бид нар ингээл байнгын стресстэй ингээ зүрх хурд хурдан цохилол, амьсгал хурд хурдан төглөл, хамаг болчингоо зангирал, хүзүү хөшөөл, толгоо өвдөл тэ энэ шинж тэмдгүүч юу гэсэн стресс урт хугацааны стресс төртөөд байна уу та гэдгийг ихний төвшөнд бол харуулж байгаа. За энэ удаа даамжраад ах юм бол магадгүй сэтгэл готрол ч юм уу бусад сэтгэл зүйн асуудлууд үүсдэг. Тэгэхээр яг энэ дээр яг биелгээ яаж тусалдаг вэ гэхээр тэр аз жаргалын дааврыг ялгаруулж идэг. Яг биелгээ хийж авахт бол тэр стрессийн дааврыг бол ялгаруулж идэг. Мөн кортизол даавар стрессийн үед хүн эрсдээ одоо эрсдэрэ холдог байхгүй. Их хэмжээний стресстэй нэг энерги их зарцуулаад байна гэсэн үг. Тэр энергийг яаж нөхөх юм бэ гэхээр буцаад эрсдээ нөгөө тархинаас уурга аваад идэг. Тэгэнгүүт нөгөө бидний юм авч маш хэмжээгээр ядраад байгаа байхгүй. Тэр ядрангуут буцаал стресстэй дээ шүү. Тэгэхээр ийм нэг юм тойрогт орчод шүү. Энийг урт хугацааны стресс гэж хэлээд байгаа. Иннээс яаж гарах вэ гэхээр ерөөсө хөдөлгөөнөр. Тэр хөдөлгөөний хийснээр аз жаргалын даавар ялгарч болж байна. Тэр одоо тэр бүрний дээр булчирханаас ялгардаг маш олон ашигтай дааврууд, нейротрансмиттерүүд ажиллаж байна. Ингээд нүстгэл хөдлөл чинь тогторч эхэлнэ. Ингээд нөгөө нэг хөдлөхгүй байгаа одоо ямар ч хөдөлгөөнгүй ингээд нөгөө суусан энэ зүйлээс чинь нөгөө булчингийн зангилаанууд үүснэ. Булчингийн зангилаанаас үүсээд нөгөө зүрх судас өвчл төрөхчөө бие махбодаа хангаж чадахгүй, нөгөө мэдрэлийн тогтолцооч яг хэвийн хэмжээнд явагдаж чадахгүй улмаас бид нар бие махбод өвдөд байгаа сэтгэл зүйн хувьд бол докторгүй байгаа. Энэ үед бол биелгээний хөдөлгөөнүүд бүх төр сунгалгын зангилаа, цагаан улаан судлыг чөлөөлж өгдөгөрөө бол таваадтай. Яг уламжлалт анагаах хүндлээс судалсан судалгааны саяхны одоо шинэ судалгааны юунаас ал иймэрхүү мэдээлэл бол байна. За таны хувьд хэм бол саяхан нүг хил аман хуурын бас мөн сургалт явуулж байгаа тухай мэдээлэл байсан. За үүнийхээ талаар бас яриад хэрвээ боломж байгаа бол бидэнд мөн ингэ тоглож үзвэл сонирхолтой ямар вэ гэсэн хүсэлтэй байна л да. За хил хуур хөгжмийн сургалтаа бол одоо энэ жилийн хамгийн сүүлийн сургалтаа бол одоо явуулах гэдээ бол бэлтгэж байгаа. За хил хуур хөгжим гэдэг бол нүүдэлчдийн нэг эртний хөгжмийн зэвсэгт бол тооцогддог. Хөгжмийн зэвсэг дотор бол татаж тоглолт хөгжим идиотын
хүрээний хөгжмийн зэмсэгт бол багтдаг. Энэ хөгжмийн зэмсэг маань одоогоор бол Төв Азиас бол олцсон. Анхны хэлбэр нь бол ясан хэлбрээр олцсон. Энэ хөгжим маань бол яг хүннүүгийн нүүдэлчдийн үед бол судлагд ингээд тоглогдоод байсан. Тэгээ ясаар хийгээд ясыг ингээд цуулаад тэгээд ийм хэлбэр хэмжээний энгийн атлаа маш сонирхолтой дуу чимээнүүдийг гаргадаг. Орчин үеийн уртын дөхөмийн үүслэгч хүртэл тэр хөг аялагуудыг тогтоож бүрэлдүүлсэн гэж зарим судлаач нар бол үздэг байгаа. Тэгэхээр энэ хөгжмийн зэмсгийн ер нь бол нэг иймэрхүү л юм жижигхэн юм төлхөрний оосор шиг юм жижигхэн төлхөр шиг юм хөгжмийн зэмсэг байгаа. За энийг бол хомос буюу яг якутт хийдэг юм. Якут хөгжмийн зэмсэг одоогор бол яг энэ хэлбрээр. Тэгэхээр энэ төмөр, хулсан, модон, ясан гэдэг хамгийн эртний хэлбэр нь ясан. Төв аймгийн Алтан Болог сумаас одоогор бол манай Монголоос бол олцсон ганцхан ширхэг олцсон тийм нэг эртний хөгжмийн зэмсэг байна. Тэгэхээр ер нь хөгжмийн зэмсэг дотор нилээд одоо нүүдэлчдийн хөгжмийн зэмсэг дотор хамгийн эртнийд нь тооцогдож байгаа юм хөгжмийн зэмсэг. Тэгээд хэлбэр хэмжээ энгийн атлаа маш сонирхолтой дуу чимээ гаргадаг. За одоо болохоор би төрөний сэтгэл засал гэдээ ярьсан шигэ монголчууд бол эрт дээр үеийн хүний сэтгэл оюун хийгээд амьтны сэтгэл хүртэл нөлөөлдөг байсан. Тэр нь югаар ялардаг гэхээр одоо тэмээ гэдэг амьтан бол их удаан төлөөд хийж байгаа гаргадаг. Тэнгууд нөгөө ингэн энтчдэг. Тэнгууд тэр энгийг ахуулж хөөслөх зан үйл хийдэг. Хөөс хөөс гэдэг дуудуулаад нөгөө инг өөр ихийг өөр бодохтой ахуулдаг те. Тэр зан үйл дээр бол зарим тохиолдолд хил хурагчмыг ашиглаж исэн ийм баримт сурвалжууд бол байдаг. Тэгэхээр яг тэрэн дээр тоглодог тэмээний алхаа жанжо гэдэг аялахыг би тоолж сонирхол. За тий. Тэгээ маш сонирхолтой байсан болоо гэж бодож байна. Ийм одоо миний хувьд бол бяцхан ийм хөгжмийн зэмсэг байгаад байгаа. А гэхдээ ийм гоё аялалгуу гаргаж байгаад нь бол мэдээж маш их гайхширч байна. За тэгэхээр таны хувьд хэм бол манай нэвтрүүлэгт өнөөдөр оролцсонд маш их баярлалаа. Манай үзэгчдч гэсэндээ маш их мэдээлэл авсан гэдэгт бол итгэлтэй байна. За тэгэхээр дараагийнхаа дугаараар бүгдээрээ уулзцгаая. Өнөөдрийн дугаарыг өндөрлөж байна. Баяртай. Баярлалаа, баяртай. За Yeah.